бид харсарны хамтлагийн дуу чинь амар мандах хүнд зодуулж гинтл авсан. За одоор би ийм байдал хүнд байгаа тухай мэдээлэл та бүхэнд өнгөрсөн 7 хоног танилцуулж байсан. За тэгвэл энэ хэрэг ерөнхийдөө ямар байдлаар үргэлжилж байна вэ? Процесс яг өнөөдрийн байдлаар яаж үргэлжилж байгаа талаар та бүхэн мэдээлэл өгөхөөр амар мандахын өмгөөлөгч Батбаярыг бид студиэд урьсан байгаа. Ярилцлагыг хүлээн авч үзнэ. За танд орой минь төргий. За орой минь төргий. За дуучны биеийн байдал ер нь ямархуу байна вэ? Та хамгийн сүүлд хизээ очиж уулзав. За ер нь бол миний үйлчлэгчийн биеийн байдал бол хүнд байгаа. Тархины зүүн ховтолд цус хурж нэжирсэн. Түүнийг шимэгдүүлэх үйл ажиллагаа явагдчихна. Хэрвээ энэ үр дүнгөөхгүй бол тархины хагалгаанд орох буюу хүний толгой тархины битүүмжийг бол хагалж алдагдуулна л гэсэн үг. Энэ бол амь насанд аюултай. Нэг бол дахир дутуу хүн болох ч юм уу тий. Эсвэл амь насаа алдах ч юм уу ийм нөхцөл байдал байна. Зүгээр одоогийн байдлаар бол 2016 оны 11 сарын 22-ны өдөр Оросын улбаны улс элчин сайдын яамны ажилтан гих нэг армян нөхөр миний үйлчлэгчдийг одоо танхан сэтлэр зодож гимтээсэн хэрэгтэй бол эргүү хуулийн 181-3 буюу бусдын мэд олон нийтийг илтдүүл хөндтгөн танхаарч зэвсгийн чанартай зүйл хэрэглэн бусдын мэдэд хохирол учруулах гэсэн ийм зүйл ангараар шалгагдчихэ. Энэ бол өөрөө 5-8 жилийн хугацаатай эргүү хуулийн 17-гийн 5 дахь хэсэг зааснаар хүнд төрлийн гэмтрэгийн ангилалд ордог. Ер нь бол миний үйлчлэгч бол одоогийн байдлаар бол ер нь өөрөө ямар нэгэн биеэ хянж авч явах чадваргүй сахиуртай хоол ундаа хүнээр зөөлгсөн байдалтайгаар байна. Гэхдээ мэдээж Монгол улсын урдаа ирдэг маш сайн одоо гэмтлийн зэргийн тийм нэмлэг одоо хэвтэн эмчлүүлж байгаа болохоор үр дүн бол мэдээж нааштай байгаа. Хэргийн мөрдөн байцаах ажил ер нь хэр урагштай ахицтай явж байна. За ерөнхийдөө олон нийтэд бол хэргийг үйлцэн итгээдэг байцаалтанд дуудахад ирэхгүй байна гэсэн нэг иймэрхүү мэдээлэл бас цуу гараад ихэлсэн байна. Таийн талаар яг тодорхой тайлбар өгөхгүй. Тий, тухайн үед бол 22-ны шинэ 23 цагийн орчим хэрэг болсон байдаг. Гэтэл энэ үед бол тэнд 500 гаруй хүн бүжгэлж байсан. Ингээд 50-100-аад хүн бол мэдсэн. Ирэх бүхий тухайн тоглолтыг зохион байгуулж байсан. Эрх хөхийн албан тушаалтанд түүний дагалдангууд бол бүгд мэдсэн. Энэ талдаар бол хэний ч одоо эрэгүй хуулийн 246-гийн 1-р заагцын дагуу тийм ээ гэмт хэргийг мэдээлэх үүргээ бол биелүүлээгүй. 102 лууцтаа цагдаа дуудаад хэргийн газар дээр турган арга хэмжээ аваад тухайн одоо гэмт хэрэг үйлцсэн этгээдийг цагдаа дуудаад эхэлж авчираад тийм ээ. Эхний ээлжинд дипломд ажилтан гэж үл мэдэхгүй шүү дээ. Тэгээд бичиг баримтын үзэр шалгаад биеийн байцаалтуудын тогтоогоод ингээд тайлбар аваад явуулчих боломж нь бол байсан. Хорж цагдах нь цаашаа чинь тийм үү? Гэтэл ийм одоо боломж байсаар байхад энийг бол алдагдуулснаас болоод тухайн этгээд хэргийн газараас бол саадгүй гарч элчин сайдын яамны нөмөрт очиж хорогдсон. Мэдээч хэрэг энд бол эргүү хуулийн 9-1 гэмт хэрэг үйлцсэн этгээдэд заавал эргүү хариуцлага хүлээлгэнэ. 5-1-дэр шударгасны зарчим байна. Хүнийг бол үндэс сугсаа яс боловсрал хөрөнгө чинээ албан тушаалаар нь үл харгалзан шүүхийн өмнө ижил тэгш хэрэгтэйгээр хуулийн хариуцлага оногдуулна гэсэн тийм ээ. Энэ хууль ёсны зарчим бол заавал хэрэгжих ёстой. Ингээ энэ үднээсээ бол тохиог этгээдэг бол хэрэг үртгэлд мөрдөн байцаалтын ажиллагаанд ирж саадгүйгээр мэдүүлэг тайлбар өгөхийг шаардж байгаа. Гэтэл энэ нь бол одоо консулын тухай хууль, Венийн олон улсын Грек конвенц, дипломат албаны тухай хууль зэрэг олон холбогдох Монгол улсын олон улсын гэрээ зэргээр бол зохицуулагдж байдаг. Венийн тухай Грек конвенцийн 31-р зүйл зааснаар бол тухайн этгээдийн дархан эрх ямбыг бол дүтгэл зүйлэх тийм ээ дасан зогсоох энэ хэрэгжих эрхийг хязгаарлах явдал бол элчин сайдын яамд өөрт нь байдаг. Гэтэл манай улс бол яг манай улсын цагдаагийн газар бол Интерполын цагдаад мэдэгдээд Интерполын цагдаа бол тэндээс манай улсын гадаад харилцааны яам руу мэдэгдэж гадаад харилцааны яамнаас буц албан тоот элчин сайдын яамд хүргэж тийм ээ ингэснээр бол тухайн этгээдийг эрхийг бол дасан зогсоох юм боломж нээгдэж байдаг. Гэтэл энэ тал дээр бол ямар нэгэн дорвитой арга хэмжээ авахгүй гоосод мөрдөн байцаалтын ажиллагаа удаашралтай зогсон байдалтай байх. Гадаадын орнуудаас харьяат. Энэ хугацаанд бол тухайн этгээд ийш тээшээ гадаадад зорчих эрх нь бол чөлөөтэй байгаа. Үндсэн хуулийн 18-2-т бол зөвхөн хуульд заасан үндэслэлээр эрхийг хязгаарлаж байдаг. Гэтэл энэ хязгаарлах боломжоор бол манайхан маранхан ингэ зогсож чадах.
Оросын холбооны улсын элчин сайдын яамнаас жишээлбэл ар гэрийнхэнтэй нь уулзсан, аль биесээр уучлалт хүссэн ийм одоо явдлууд байна уу? Ямар нэгэн байдлаар холбоо тогтоосон уу? Ер нь бол манай эрх хөхийн албан тушаалтнууд бол энэ дээр маш хойрон хандаж байна. Өөрийн нутаг дэвсгэр дээр өөрийн улс орны иргэнэ тийм ээ зүгээр жирийн нэг иргэн биш л дээ бас л нэр хүндтэй тийм ээ ийм иргэнэ зодуулаад ухаангүй амь насанд дээсэн дээр өндөр байж хахад бол ямар нэгэн шаардлагатай арга хэмжээ авахгүй нөгөө л нэг албан тушаалтайгаа доо зууралцсан хүнд суртал албан тушаалын эсвэл төхөй баахан олон хууль тогтоомж ярьсан тийм нэг цэцэрхсэн ийм байдалтай хандж байгаа нь бол өнөөдрийн байдлаар ажиглагдлаа. Өнөөдөр бол бид нар Оросын холбооны улсын элчин сайдын яамдар очиж консулын хэлтсийн дарга Горечев Владимир Владимировичтай бол уулзсан. Мөн түүний туслах элчин сайдын туслах болон орчуулагчийн хамтар бол одоо дуудуулаачдын тэргүүн Лавгсрын бид тавын хооронд бол яриа хэлцээр явагдсан. Гэхдээ энэ албан бус ягаадаг бол бид нар бол яг дипломат албаны хууль тогтоомжийг зөрчил зөвхөн одоо өрөвдөл гомдлоо хөргүүлэх тухай хүсэлтэд хэлсэн. Энэ хүсэлтийг бол уг нь бол гадаад харилцааны ямар дамжуулж заавал гадаад харилцааны ямар одоо дамжигдэн уулзах уулзаж яхад бол тухайн одоо дээгч ёсны яриа сануулж ямар ярилцлагын хүрээнд энд бол гадаад харилцааны яам бэлтгэж идэг. Гэтэл энэ гадаад харилцааны яам бол ямар ч одоо бидний хариунд битгий хэл цагдаагийн байгууллагын явуулсан албан тоотнд хариу өгөхгүй юм хүнд суртал гаргаж байгаа. Зөөлөн судалтайгаа булаацалдаж хэн нэг нь өнөөдөр ажлаас халагдчихыг хэс хүний амь насыг бол долоон дор нохоноос дорд үзэж байна л гэдэг. Энэ байдлаас нь болоод бид нар энэ албан тушаалын хүнд суртлыг дэвшиж чадахгүй одоо очиж уулцсан. Аа тэгэхэд бол элчин сайдуд бол маш одоо тааламжтайгаар хүлээн авч бид нарыг уулзаж албан бус уулзалт бол хийж байна. Аа гэхдээ танаа гадаад харилцааны яам хараад бол бид нар ер нь энэ байдал бүр хүндэрч хоёр орны найрамдалт харьцаанд сэвс болгох мөн одоо бусад сонирхогч этгээдүүд ашигтай байдлаар нөхцөл байдал эргэж болцшихгүй турхирч этгээдүүд зөндөө. А тийм учраас бид нар бол одоо өөрсдийн байр суурийг та нарт ойлгомжтой зөв тодорхой болгох үүднээс бид нар бол уулзнаа гэдэг байдлаар бол маш сайхан хүлээж авч илгэсэх татнаар одоо асуудлыг шийдвэрлэсэн. А энэ албан тоот бол хэдийд баталгааж байгаа гэхээр гадаад харилцааны яамнаас одоо манай улсын одоо гомдол гаргагч нөхдүүдийн асуудлыг одоо шийдвэрлэж өгөөч гэсэн бичиг ирсний дараа албан ёсоор баталгааж байна. Ингэнгүүт бид нар заавал гадаад харилцааны яамаар орохгүйгээр шууд Оросын элчин сайдтай шууд харьцах боломжтой болж байгаа. А иймэрхүү үйл явдал болсонд бол гүнээ харамсаж байгааг бол илэрхийлсэн. А мөн одоо хоёр орны найрамдалт харьцааг бол цаашид зөв зохистойгоор яаж өндөр түвшинд авч явах вэ? Энэ тал дээр бүгдээ хүн хэлээрээ мал хэлээрээ тийм ээ харилцсан ярилцъя. Бид нар бол монголчуудтай одоо 100 жилийн турш одоо ахトゥугийн харилцаатай найрамдлах барилгатай улс амраач гэсэн өөрөө амар мантахын хувьд 23 дугаар сургуулийг төгссөн Орос хэлтэй, унган Орос хэлтэй бүх одоо өөрийн орны түүх соёлоо бол Орос хэлээр уншижсэн. Мөн одоо Орос орны ахトゥугийн найрамдлах харилцааг дээдлж авдаг. Оросуудыг бол хүндлэн биширдэг ийм ихтгэл үнэлжтэй хүн л дээ. Тэгэхэд одоо ийм хүн бол одоо өнөөдөр халдлага дурдсан байна. Энэ бол Оросын элчин сайдын яамтай хамааралгүй зөвхөн 1% хүний одоо зохион байгуулалтгүй танха хувийн зан араншингаас болж ахын шинжтэй үлдгэцэл гэмтрэг баг. Тэгээ энийг бол энэ талаар харилцсан ярилцаж ойлголцсон ганц харамсалтай зүйл нь бол манай одоо төрийн дипломат албаны өндөр нөхдүүд бол хямсхар дээрэнгүй зангаасаа болоод бид нарын одоо энэ өрөвдөл гомдол одоо өгөх гэж байгаа энэ асуудлыг үл тоомсорлсон энэ байдлаасаа болоод өөрсдөө л дэлхийн нийтийн өмнө эвгүй байдалд орж байгаа. Энэ асуудал бол эртээ тэргүй өөрсдөө л хэлсэлт Оросын хэвлэл сонингууд дарж их гарч байна. Мөн одоо төрийн албаны ерөнхийлөгч болон түүний дор удирдлагынд нь ажилладаг нөхдүүд анхаарал хандуулан маш болгоомжтой нягт нэхур ийм байдлаар хандж байгаа. Энэ асуудлыг анхааралтайгаар авч А амрагийн гэр амар мандахын гэр бүлийнхэнтэй бид нар заавал гадаад харилцааны яамаар дамжуулж ингэж цаг хугацаа алдалгүйгээр юу яая шууд өөрсдөө утас ширмсээр харилцаад эрүүлэнх сайн сайхан бүхний хүсэн ерөө хамгийн гол нь танд бол эрүүлэнх байх нь чухлаа. Тийм учраас бид нар энэ тал дээр өөрсдийн мэрэгжлийн эмчнэр болон бусад зүйлдер бол туслалцаа үзүүлэхэд бол татгалзах зүйлгүй харамгүй сэтгэлээр хандна гэдэг нь илэрхийлсэн. Төрөн та яриан дээр дурлаа л да. Тухайн үед яг хэрэг болж байгаа үед тэр газар буюу одоо цэнгүүн дээр 100 гат хүн байсан. Яг хажууд нь хараад 500 гат хүн хараад зогсож байсан. Тэгээд 100 гат хүн бол хараад. Тэгэхээр яг эдгээр хүмүүс иргэнийхээ эрхийг бас биелүүлээгөө гэж та хэлж байна. За тэгвэл нөгөөтэйгүр хотын дарга, иргэний хурлын дарга нарыг бас цагдаад өгсөн гэсэн мэдээлэл ирлээ л дээ. Яг ямар үндслээр яагаад өгснөө та тайлбарлаж өгөхгүй юу?
За хэрэг учрал бол 23 цагийн орчин болоод дуусч. На миний үйлчлүүлэгч ухаангүй шалан дээр хэдчих. Цус нэжэндээ хотголцсон, хамар нь хуурсан, уруулам нь эн тэндээ сэтэрсэн. Дөрвөн үүдэн дөрвөн шүд суларч унахад бэлэн болсон. Нүүр ам нь битүү хавантай. Тарих толгоо нь эн тэндээс цус гарч гойцсон, цус харвалтын байдалтай. Зүүн хөлөд хөдлөгч чадахгүй тал биеэ чирч мөлгсөн байдалтай. Шалан дээр хэвтэж байсан байна. А гэтэл ийм одоо өрөвдөлттэй эмнэлгийн тусламж нин дээр яаралтай шаардлагатай байгаа энэ хүнийг өөр өөрөөр чирж оруулаад ингээд нөгөө этгээдэд гимт этгээдэд бол зохт холомжийг бий болгож наад хүнийг босд этгээдэд харуулж болохгүй. Одоо тэнд бол одоо оюун жаргал гэдэг одоо тэр дуучин амрагийн залуу ээж гэж яригддаг л да тэр уртын дуучин жаргал байсан байна. Ингээд тэр этгээд бол мөн одоо орилж чарлан одоо тэр гимт этгээд рүү одо чи яагаад миний хүүхдийг зодоод өнтөрөж орилж байгаа за чи болчихоо наадхаа тийм ээ наадхаа чимээгүй хөр шиг энд нь дараад өнгөрөө гэх хэмтрэлэнгээр зөвлөгөөч энэ бол дандаа хууль бус үйлдэл ингээд миний үйлчлүүлэгчийг тухайн гимт этгээд гарч авсны дараа одоо гудамжинд одоо нохой мэт гарган хайсан байна энэ бол одоо нэр төртэй ийм мөнгө төгрөгтэй хөрөнгө чинээтэй хүнд ингэж хандж байгаа юм чинь жирийн ард иргэдэд бол яаж хандах юм бол ойлгомжтой бараг л одоо гимт үйлчлэгийг зохион байгуулах нь байна шүү дээ тийм ээ. А тийм учраас тодорхой нэр бүхий хүмүүс байх. А энэ дээр бол тэр гомдол гаргана. А ингээд миний үйлчлэгч гарч араач үгийг гэрте одоо ам төдий очоод босгоод ухаалд унсан байна. Намайг эмлэгт хөргөж хэрэгчлээ. Ингээд эхнэр нь авч авч гэмтэл эмлэгт хөргсөн байна. Гэтэл уг нь бол хэрэг учрал болсон газар эмнэлгийн тусламж болон цагдаагийн байгууллагууд хуульд заасан журмын дагуу хөрөлдсөн ирж хэрэг учралын талаар тэмдэглэн авч үлдэх ёстой байсан. А гэтэл энэ үйл явдал болоогүй. А энэний хүрээнд бол одоо тэр нийслэлийн засаг дарга суматлд мөн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дараа одоо Ц сунд тий нийслэлийн гадаад харилцаа хариуцсан жаргалмаа гэхмэтчлэн нэр бүхий хүмүүсийг бол гомдол гаргаж байгаа. Энэ хүмүүсийг бол эрдэмсэн хуулийн 16-гийн 12 цагцсан өргөдөл гомдол гарган эрх өхөш байгууллагыг шийдвэрлүүлнэ гэсэн эрхийнхээ хүрээнд эрүүгийн хуулийн 246 буюу гэмт хэргийг үл мэдээлэх мөн 247-гийн 1 буюу гэмт хэргийг ноон талдлах мөн одоо эрүүгийн хуулийн 107-гийн 1 буюу бусдын бие ам биеийг аюултай нөхцөлд байдалд байхад нь эмнэлгийн тусламж үзүүлэх үүргээ биелүүлээгүй гэдэг үндэслэлээр цагтад эрүүгийн хэрэг үүсгэх тухай хүсэлтээ гаргаж байгаа. Ингээд энэ хууль бол явц сав хэрэгжих хэвээр. Эрүүгийн хуулийн 9-1 дээр гэмт хэрэг үлдсэн этгээдэд эрүүгийн хариуцлагыг заавал хүлээлгэнэ гэсэн. Энэ хууль ёсны зарчмын хүрээнд бол тэдгэрийн өндөр албан тушаал эрхэлж байгаагаас үл хамааран эрүүгийн хууль бол явц сав үйлчилж явах хэвээр. Эрүүгийн хуулийн 18-ийн 1-р хэсэг зааснаар нийлмэлгийн тэргийн хэв шинжийг агуулж байна. Оросын холбооны улсын дипломат ажилтан гэмт хэрэг үлдээд гарсан байж болно. Гэтэл үүнтэй холбогдуулан манай одоо өндөр албан тушаалтнууд мөн одоо янз бүрийн байдлаар ийм гэмт хэргийг нуундалтлах иймэрхүү төрлийн гэмт хэргүүдийг үлдэж болохгүй. Эрх өхий байгууллагууд мэдэгдэх үүргээ хэрэгжүүлээгүй байгаа нь өөрөө гэмт хэргийн хэв шинжийг агуулсан болоод хөрчиж байгаа юм л дээ. За их баярлалаа. Тэгэхээр бидний ярилцах цаг энд өндөрлөж байна. Ямартаач манай студиэд хүрэлцэн ирж мэдээлэл өгсөн танд их баярлалаа. Ажил намжилт хүсье. За баярлалаа. Танд ч сайн.